Сайн уу? Би одоо нүүрээ нэг хальт кремдээд гарчъя гэж бодоод кремээ түрхэхдээ та нартай бас харуулъя гэж бодоод арьсны өнгө сэргээгчтэй пример хэрэглэдэг. Энэ тушууг нь ингээд нээж хаадаг учраас кошлонконд явж байхад ингээд асгараад байхгүй айгүй амар. Зунгаарлалтгүйгээр арьсны өнгө сэргээнэ. Одоо ингээд хоёр дахь сав руугаа ороод явж байгаа крем бол энэ Beauty Me-гийн энгийн шингэн liquid foundation байгаа. Өө даралт сайн хэрнээ зузаан биш. Beauty Me-гийн кремний багсаар түрхлээ. Би болохоор мэдээж 3 мэдээж үү 3 номерыг хэрэглэдэг. Ингээд нэг зузаан бүдс харагдахгүй юм. Арьсыг ингэж гоё чигдүүлж өвөнд орж өгч байна. Гэрэл өгөнгөө давхар миний ингээд нүдний доторх хөхрөлтийг одоо ингээд дарж чадах ёстой консилер надад хэрэгтэй байдаг. За ингээд чигээрээ ингээд зүгээр loose powder-ын T03 буюу сатан өнгийг хэрэглэж байна. Beauty powder-ны багсаар. Powder бол суураа яг гоё тавьсан байхад ингээд ерөөсөө холцроудах, молцроудах, уурайших асуудал болсон. Будалтын төгсгөлд будаг төгчмийстэй цацаалсан ба.